3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж, хөрөнгө оруулалт, хамтран ажиллах саналыг авах бизнес найраа эхэлж байна. Хүн бүрийг нийгмийн харилцаанд тэгш хүртээмжтэй оролцуулах боломжийг нэгэн залуу олсон байна. Ингээд хиймэл оюун ухаанд суурилсан Hand Pro төслийг үүсгэн байгуулагч Оргил бол виртуал дохионы хэлмэрчийн төслөө танилцуулахад бэлэн боллоо. Гэхдээ түүнд ердөө 3 минут байна. Амжилт хүсье. Сайн байцгаана уу? Hand Pro төслийн үүсгэн байгуулагч Оргил Алд байна. Та бүхэнд би өнөөдөр сонсголын бэрхшээлтэй иргэдийн нийгмийн харилцаа болон мэдээллийн хүртээмжгүй байдлыг шийдвэрлэх зорилготой виртуал дохионы хэлмэрч буюу Hand Pro төслийг танилцуулахаар хүрэлцэрлээ. Монгол улсын хэмжээнд нийт 12 мянган гаруй сонсголын бэрхшээлтэй иргэн байдаг бөгөөд эдгээр хүмүүсүүд нийгмийн харилцаанд орохдоо зайлшгүй дохионы хэл мэддэг эсвэл дохионы хэлмэрчийн тусламжтайгаар оролцдог. Гэвч Монгол улсын хэмжээнд дохионы хэлмэрч оронтой өөр 20 гаруй хүн байгаа нь эдгээр хүмүүсийн мэдээлэл хүлээн авах боломж болон нийгмийн харилцаанд орох тэрхүү боломжийг байгуулж байна. Тэгэхээр бид бүхэн энэхүү асуудлыг шийдвэрлэх зорилгоор виртуал дохионы хэлмэрч буюу бодит дохионы хэлмэрчийг хиймэл оюун ухааны тусламжтайгаар виртуал орчинд загварчилж байгаа холбоог та бүхэнд танилцуулж байна. Дохионы хэл нь өөрөө байгалийн өгөгдөлтэй буюу биеийн хилэмж болон нүүрний хувирал маш их шаарддаг хэл бөгөөд бид бүхэн энэнийг бас виртуал дохионы хэлмэрч дээрээ туслаж өгснөөр онцлогтой. Та бүхэн маань манай виртуал дохионы хэлмэрчийг маш бүх төрлийн програмчдаар ашиглах боломжтой бөгөөд бид бүхний функцүүдийн хувьд болохоор application дээр дохионы хэлмэрч маань дуу хоолойноос дохионы хэл рүү, мөн дохионы хэлээс дуу хоолой руу, тэгээд мөн шууд нөгөө нэг тусламж функц дээр эрүүл мэндийн байгууллага болон цагдаа галт команд руу холбогдох боломжийг бас бүрдүүлж өгч байгаа. Мөн бид бүхэн сонсголын бэрхшээлтэй иргэдэд гэлтгүүгээ бодит зөв энгийн иргэн маань дохионы хэл сурахыг хүсвэл манай сургууль функцийг ашиглаад анхан болон дунд агсан түвшний сургалтуудыг мөн авах боломжтой. Манай хэрэглэгчийн хувьд болохоор хувь хүмүүс, төрийн үйлчилгээний байгууллагууд, үзүүр үйлчилгээний төвүүд, олон нийтэд харилцах бие сувгууд, хуралч болон уулзалтан дээр мөн контент бүтээгчид маань ашиглах бүрэн боломжтой байгаа. Та бүхэн бид бүхэнтэй хамтарч ажиллахыг хүсвэл дараах холбоосоор холбогдоорой. Анхаарал хандуулсан явдал баярлалаа. Цахим үндэстэн, цахим үлэмжтэйгээр зогслоо. Hand Pro. Баярлалаа. Оргил болдоо баярлалаа. Хэрвээ та бүхэн хиймэл оюун ухаанд суурилсан виртуал дохионы хэлмэрчийн төсөлтэй хамтран ажиллаж бизнесийн хүрээгээ улам бүр тэлхэх хүсвэл доорх холбоосоор бидэнтэй холбогдоорой. Хөтөлбөр бодлогын зочноор үргэлжлэнэ. Ивээн тэтгэгч Ард санхүүгийн нэгдэл хүчтэй хамтдаа.